За хөтөлбөртөө хөргөжүүлэн хамтаага та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрийн хаан зочны ярилцлагын цагийг хөрөхэд бэлэн болсон байна. Манай студид ирсэн байгаа зочны хоёулаа танилцуулъя. За тэгэлгүй яах вэ гэхээр манай студид Монгол бахархал нэвтрүүлгийн хөтлөгч ир доктор Мөнх Цэсэгч манд хүрэлцэн ирсэн байна. Таны сайх өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа өглөөний мэндийг хүргэе. Тэгээсээ үзэгч төмөндөө бас өглөөний мэндийг хүргэе. За тэгэхээр ерөнхийдөө Монгол бахархал нэвтрүүлгийн манай Монголын үзэгчид бол маш сайн мэддэг болсон байгаа. Гадаадад ажиллаж амьдарч байгаа оюутан залуус, за тэгээд ажилчин ангийн ажилчдыг бол бас ямар амжилттай явж байгаа гэдэг талаараас Монгол бахархал нэвтрүүлэг бол үзэгчдээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг бол яхаа харах өгч чаддаг. Тийм учраас яриагаа Монгол бахархал нэвтрүүлгийг хийх санаа анх хэрхэн төрвөө, заас хизээнээс эхэлж хийгдэж эхэлсэн бэ гэдэг талаар яриагаа эхлэе. Тэглээ яах вэ? Баярлалаа. Би 2009 оноос эхэлж энэ нэвтрүүлгийг хий гэж бодсон. Яг л миний аав бас элчин сайд хүн байсан. Тэгэхээр ер нь элчин сайдуудад ямар их бэрхшээл тохиолддгийг тийм ээ. Одоо ер нь Монголд суугаа бас зарим нэгэн хүмүүс бол элчин сайдын яам юу ч хийхгүй байх гээд ингэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр ер нь юу ч хийж байгаагүй юм уу гэдэг тал дээр нь би ер нь очиод үзээтхий. Аливаа нэг юмд нүд өнөнд чих хөдөлж байдаг тийм ээ. Тэгэхээр ер нь тэдэнтэй явуул затах юм. Миний аав ер нь ямар ажил хийж ирсэн гэдэг талаар нь би бас санаа төрж. Тэгээд 2009 оноос эхлээд би одоо гадаад хэлийн чамд суугаа одоо бүх элчин сайдын яамдуудаараа дипломат төлөөлөгчдийн газруудаараа явъя гэсэн хүсэлт гадаад харилцааны яамда тавиад тэгээд хамтарч ажиллахаар шийдээд 2009 оноос хойш одоо тэгээд өдөр хүртэл явж байна. Хамгийн анхны нэвтрүүлгийн дугаар хизээ ихтсэн бэ? Бас ямар ч очоо орж исэн бол. Тэгэл яах. Хамгийн анхны дугаар бол би 2010 оны 9 сар 10 сард юм байна. 10 сарын 10-нд Корей руу явсан. Бүгд найрамдах Солонгос улс руу. Гэхдээ Монголд бол би хамгийн анх эхлээд бол би Дамбдаржаа гээд одоо дуурал байгаа. Одоо элчин сайдын ямар маш олон жил ажилласан. Миний аавын бас сайдан байсан юм байна лээ. Тэгээд манай ард дараа сайд болсон. Тэгээд тэр эрхэмтэй уулзаж нэвтрүүлэг анх удаа хийжсэн. Тэгтэл би ерөөсөө элчин сайдын яам бидний төвч юм байна гэдгийг л ойлгосон. За хамгийн анх бол одоо элчин сайдын яамд ажиллаж байгаа элчин сайдтэй одоо гадаад цугаа Монголын төлөөлж байгаа хүмүүсээр бол ерөөхдөө нэвтрүүлэг эхлүүлсэн юм байна. Тэгээд ява явандаас ерөөхдөө цаашаа ингэ явахад Монголын одоо гадаадд ажиллаж амьдарч байгаа монголчуудаа бас ерөнхийдөө нэвтрүүлэгтээ бас хамруулж улам бүр өрийг бас тэлсэн баг гэж бодож байна. Тэгээд яг энэ нэвтрүүлгүүдийн бас онцлог нь яг одоо яаж хэлвэл юуг нь бас яг харуулъя гэж бодож байна. Мэдээж хэрэг элчин сайдын яам бол одоо гадаадд байгаа монголчуудаа юм хийж гэнэ хийхгүй байна уу гэдэг бас шүүмжил байсан учраас хийх нэгдүгээр зорилго байсан юм байна. Дараагийнх нь одоо яг бас юуг нь харуулъя гэж хичээв. Дараагийнх нь болохоор Монгол бахархал гэж юу юм бэ? Монгол бахархал хүн Монгол гэдэг 6 үсгээр бахархч явж явах хэрэгтэй. Тэрнээс тэр доржийн дулмаа ерөөсөө тэр бие хүн тийм ээ. Тэгэхээр Монгол гэдэг нэрийг л одоо бахархаад явж байгаасаа хэмээн би одоо монголчуудтайгаа холбогддог. Хилийн чанд суугаа одоо монголчуудын холбоо, монголчуудын оюутны холбоод бол маш их ажил хийдэг юм байна лээ. Тэгэхээр тэднэртэйгээ би холбогдхийн тулд бол би мессеж өгдөг. Одоо тэдэн сарын тэдэн тэгээд тим групптэй тгийж явах нь шүү. Тэн дээр ийм ийм нэвтрүүлэг хийнэ гэдэг ингээд зохиолоо өгчдөг. Тэгээд холбогдоод ингээд яхаар нөгөө хэд маш их сайхан хүлээж авдаг. Түүнээс нь би юуг одоо хүсгийн гэхээр Монгол бахархал болсон эрхмүүд хаана байна? Гэр бүлүүд хаана байна? Оюутнууд хаана байна? Монгол иргэн хаана байна? Монголч эрдэмтэн хаана байна? Тэрийг надад олж өгч туслаач ээ. Түүн дээр чинь би очиод энэ сайхан нэвтрүүлгийг хийя гэсэн ийм саналтай байдаг бүгд зөвшөөрдөө. Ерөнхийдөө бол манай монголчууд хааж ицэх боломжийн амжиргаатай амжилттай явдаг шүү дээ. Тэр ерөнхийдөө таны оцсон улс орон болгонд ажиллаж амьдарч байгаа тэдгээр монголчууд мань ерөнхийдөө амьдрал нь яг ямархуу байдаг юм бэ? Яг би Азиас эхэлсэн. Азиас эхэлдэг утга учир нь юу юм гэхээр би ойрхон эхлэе гэж бодсон. Ойрхон эхлэхэд манад одоо Солонгос гэхдээ бүгд найрамдах Солонгос улс гэхэд бүхэл бүтэн аймаг байгаа шүү дээ. Тэнд яг жинхэнэ хөдөлмөрлөх хүмүүс явсан. Тэгээ их орн маань мэдээч тэр сайхан залуучуудыг явуулсан. Тийм ээ. Аа тэгээд Европтой яг ингээд жишээд үзэх тал нь болохоор одоо бүр их сурах талаас оюунаа хөгжүүлэх талаас ийм их сайхан мэдрэмжийг төрүүлсэн. Тэгэхээр тэр хоёрын ялгаа юу гэхээр Европт бол нэг ажлын цаг нь
ногнхон болохоор монголчууд маань нэг сурах боловсрох оюунаа дээшлүүлэх цаг нь их болчтой. А тэгээд бид нар чинь 9-өөс 15 цаг хүртэл ажиллачаад 15 цагаас хойш нь бол нөгөө өөрийнхөө төршин бас өнгөр сургалт байдаг юм байна лээ. Тэрэндээ өөрийгөө мэдэрлээ. Дээр нь нэмээд нөгөө сургалтаар очсон чинь яг албан ёсны сургалтанда амруулаад тэр тэгээд гэр бүлэрээ хамт байна гэдэг бол тэр хүмүүсийн тэр сайхан ажиллаж амьдрах бүх нөхцөл нь бүрдээд ээ нүү гэж бодсон. 2009 оноос хойш эхлээд тэр бол маш олон жилийн хугацаанд их олон дугаарыг бэлтгэж гаргасан баг. Тэгэхээр их олон улс орнуудаар бол ерөөхдөө монголчуудтайгаа уулзаж бас явсан баг гэж бодож байна. Тэгэхээр яг одоогийн бидний сайн мэдхээр бол одоо Америк гэдэг юм уу, Австралид, эсвэл Солонгост, за эсвэл Хятадд, Японд гэдэг юм гих мэтлэнгийн улс орнуудыг л бол бид нэр төсөөлөд монголчууд маань энд л ажиллаж амьдэрдэг гэж бодоод байдаг. Өөр бас бидний мэдхгүй байгаа гэдэг юм эсвэл анзаарахгүй байгаа энд ер нь монголчууд энэ улс орнд баг байхгүй даа гэсэн газар монголчууд маань ер нь бас хэрэгтэй байт юм бол яг ямар ямар орнуудаар таяад дордвол. Тэгэхээр би 2009 оноос хойш одоо бас юу яахгүй байна. Тэр чинь хол явж байгаа учраас бас хугацаа гэдэг юм да авчигдаад. А тэгтээ би хамгийн хөгжилтэй дэвшилтэй орнуудад явсан. Яагаад гэвэл хөгжилтэй дэвшилтэй орнуудад мэдээж монголчууд хаа байгаа газар л байж идэг тий. Тэгтээ тэр хөгжилтэй дэвшилтэй орнуудад байгаж байгаа хүмүүс нь хэд юм бэ гэдэг талаар би их юу яасан л да судалсан. Тэгэхээр тэр хүмүүсийн хамгийн онцлог нь гэдэг би одоо Америкт хамгийн эхлээд бүгд нэрмэх Солонгос улс гэсэн шүү дээ тий. Тэгээд Америкт, тэгээд Их Британий Өмнөд Ирланд, нэгдсэн Бант улсад, тэгээд Канадад, тэгээд Австралид гэдэг ингээд одоо тав дахь. Яг би нөгөө бүгд нэрмэх Солонгос улс ардчилсан. Тэрэнд бол нөгөө 4-5 хүний виз гарсан л да. Тэгээд би бол нөгөө олон хөгжилтэй орнуудаар явах учраас бас хязгаарлагдсан юм байна л. Хамгийн сүүлийн явъя. Энэ хамгийн сүүлийн явъя гэдэг утга учир нь юу гэхээр дэлхийд манай 38 оронтойд их мэд харилцаатай байдаг. Тэр орнуудад хүрэлцээ очих ёстой байгаа би тий. Тэгэхээр тэр орнуудыг хүртэл энэ сайхан хөгжилтэй орнуудаар л монголчуудыг ямар ажиллаж гээ гэхээр маш их олоолаа байна. Бүлээрээ байна. Хилийн чамда тэр ажил төрлөө амьдралаа холбохтаа бүр найз нөхөд бүр гэр бүлсэг тийм сайхан харьцаг үүсгэсэн байна. Холын хүнээ сонир сонс гэж ярьдаг штэ тий. Тэгэхээр таны хувьд юм бол хамгийн сүлдээс Австрал улсыг зориод ирсэн гэсэн. Тэгэхээр тентхийх юм бас сонир сахнас манай үзэгчтэй болоо бит хоёртай хаваалцаач. Тэгэхээр яах вэ? Австрал улсад бол би 7 сарын 9-нд явсан. Тэгээд сая 8 сарын 9-нд ирэхэд бол ерөөсө хилийн чандад би бараг нэг ингээд өвсөн дээр гişихгүй л нэг монголчууд маань ингээд энэ тэнд бүр хөтөлбөр зохиоц аваад явдаг. Баа ялангуяа Австралд бол бүр сайхан байлаа. Яа сайхан байлаа гэхээр би хилийн чандад ер нь хүмүүс 7 хоноод гэрээ сандаг, хамгийн түрүүнд их орноо сандаг, тэгэл хогийн сав байсан ч гэсэн энэ манад үйл зүгээр юм биш үгээл өгөө л дараа нь тэгэл ээж аваа гэр бүлээ ингээл сандаг. Тэгэд Австралид ерөөсөө тэгсэнгүү. Энийний утга учирны үгээр бид нэр ингээд очингууд элчин сайдын ам маань тэр монголч эрдэмтдийг олоод өгсөн. Тэр ерөөс үндэсний намын сан үндэсний гэсэн тодотголтой бүхэнд хөтөлбөр бий болгоод өгсөн. Оюутны холбоо гэхэд бүх сургуулиудаар явуулаад бүгдийг билээд өгсөн. Монголчуудын холбоо гэхэд нөгөө өвлийн наадмаа хийгээд тэрэндээ одоо элчин сайдтайгаа бид нэр ингээ хүрэлцээ өгсөн. Гэр тийм сайхан бүх зүйлийг билээд өгсөн байсан учраас нэвтрүүлэг маш гоё болсон байх. Ер нь би явсан хойно манай найруулагч маань 10 хоногийн дараа буцсан л да. Тэгээ нэвтрүүлгүүд одоо үргэлжлүүлээд гарч байгаа. Яг аян замын гэсэн нэвтрүүлэг бол одоо мөдхөн гарна. Тэгэхээр ерөөсөө л бүх юм нь одоо өв тэгш байлаа л гэж үзэх гэж байна тийм. Австрали улсад одоо байгаа монголчуудын ихэнх нь ерөнхийдөө сурж байна уу, ажиллаж байна уу? Ихэвчлэн яагаад гэвэл Австрали улсыг бусад орны оюутан залуучууд ч гэсэн ерөнхийдөө сурахаар зорддог шүү дээ. Манай монголчуудын хувьд хэрэг оюутан залуус байна. Тэгэхээр энэ Австралид явхаас өмнө би ер нь тэнд оюутны холбоотой холбогдоагүй байсан. Гэхдээ энд нөгөө нэг одоо сургалтын маш их үзэгслэн ярмаг болоод исэн шүү дээ тийм. Тэгээд ерөөсө боловсрал гэдэг нь Австралид хоёрдугаарт болцсон байна. Тэгэхээр тэр тал дээр би боловсрал дээр ер нь нэвтрүүлэг хийе. Боловсралын чиглэлээр суурл нэвтрүүлэг хийе гэж бодоод зориод очтол тэнд бол ерөөсө тэр чигээрээ сурах. Ерөөсө сурах. Тэрэнд хэлний сургалт байна. Тэгээд мастер байна, доктор байна. Тэгээд уул уурхаад маш их сурч байна. Бүр тэмцэд их сурч байна. Одоо эндээс манайдаа нөгөө их сургуульд төгссөн хүүхэд тэнд тэмцэд сурч байна ш.
Тиймс одоо манайхаар нөгөө техник мэрэгжлийн сургууль тий. Тэнд сурч байна. Тэгэхээр сургалт тал дээр бол ястаа маш өндөр байгаа учраас одоо монголчууд маань тэнд оюун хөгжүүлж байна тий. За тэгээд хамгийн сүүлд бас Австрал яваад ирсэн учраас Австралийн ерөнхийдөө бас толгоорлаад яриагаас өргөжлүүлье гэж бодож байна. Австралийн одоо жишээл боловсролын төвүүд бол Монгол гэсэн зөндөө үйл ажиллагаа явуулдаг. Австрал руу явж сурах наа гэдэг. Тэгэхээр ер нь ихэнх монголчууд маань тэнд бол гол төлөвлөл бас суралцаж байгаа юм байна. Суралцахын хажуугаар ер нь амжиргаа авах бас боломж болцоо хэрэг юм бол. Амжиргаа авахд бол тэнд оюутны холбоо бүр байрлаад Австралийн бүр байгууллагатай хамтраад ажиллаж байгаа оюутны холбоо. Оюутны холбоо тийм юм байна. Тэгэхээр тэр оюутны холбоо нь Монголд их захирал нь болсон. Тэгээд тэнд сууж байгаа оюутнуудыг ерөөсөө эрэхт нь тосож аваад тэр байр савнд нөгөө одоо өөрийнхөө яг үндсэн сургуульд орчлон байр савнд байлгач тийм байна. Тэгээд хоол нь гэт чинь бид нэр бол нөгөө 10 20 мянган төгрөгийн мах аваад байгаа шүү дээ. Тэгэхэд тэнд чинь 3 долллараас 12 долларын сонголттой. Тэгэхээр бид маха мартахгүй гэсэн үг. Тэгээ Австралийн мах ямар байдаг вэ? Хүнсний бүтээгдэхүүн дээр бол ерөөсөө амжиргаан дээр айх юм байхгүй юм байна. А монголчууд маань бол нөгөө гэр бүлэрээ очисон. Гэр бүлийг бол хүлийн зөвшөөрдөг. Хүүхэд нь харин жоохон сургууль нь нөгөө цэцэрлэгийн их үнэтэй учраас тэр нь жоохон өндөр л те. Тэрнээс сургуулийн хүүхдүүд бол ерөөсөө үнэнгүй сурдаг. А тэгээ амжиргаан нь болохоор ч ерөөсөө тэр бүх сургуулийнхын юм ин одоо байрын олоод өгсөн байранд сургуулийн байр бол арай өндтэй учраас тэр өөр байранд ээ чинь тэгээд хүмүүс нь тэгж амьдрал нь хажууд нь явж байгаа болохоор ерөөс оюуныхаа төлөө ингэж явж байгаа юм. Ер нь таныг ингээд бас бусад улс орнуудаар одоо сүүлд жишээ нь Австрали яваад ирэхэд монголчуудад тэр Австрал тухайн улс орных нь иргэд нь ер нь бас хэрэг хилэгтэй ханддаг юм болоо. Зарим талаараа бол солонгосууд бол монголчуудыг авч ажиллах сонирхол их байдаг. Их хөдөлмөрч, их дайчин ер нь баг одоо хоёр солонгосоос илүү нэг монгол ажилтан бол баг хоёр солонгосын ажлыг нугалчдаг гэж яриад байдаг шүү дээ. Гэхмэчлэнгээр ер нь дэлхийд даяараа одоо ингээд монголчууд маань ажил хөдөлмөр эрхэлж байна, сурч байна. Ингээд явахад монголчуудын үнэлэмж ер нь яг тэр улс орнуудаар ер нь хэрэг байгаа. Их тэрээ би бүр бүгд нэрнт солонгос улсан, Америкийн нэгдсэн улсад би бүр өөрөө ажил хийсэн. Миний Монголын залуучууд яаж ядар, тэг өглөө оройн яа би гэр бүл юунаас салаад байгаа юм те. Яагаад ингэж байгаа юм? Тэр хэдий мөнгө олсон ч амьдрал яагаад ингэ болохгүй байна гэдэг тал дээр нь би бүр өөрөө ажиллаж амьдэрч үзсэн. А тэгэхээр энэ хоёрын ялгаа болох юм. Ерөөсөн монголчууд чи өөрснө маш их нөгөө ургалч бодолтой юма хийхдээ айгүй чанарлаг хийдэг. Тэгэхээр тэнд бол ерөөсөн одоо юу яаж штэ монголчууд маань ажил хийчээд тэгээд эргээд тэр эзэн нь эргүүлээд нэг 7 юм уу сарын дараа сайн ажилладаг хүнээ нөгөө багийн ахлагч болгочих тийм. Ерөөсөө тэр эзэн буцаж ирдгүй юм байна. За чи тэр хүмүүсээ өөрөө аваад тэгээд энэ ажлаа яг ингэж хийгээд тэгээд яг цагтаа илүү цаг хийж болохгүй яг л 3 цагтаа тарна гэдэг ийм сайхан үнэлэмжийг өгдөг. Тэгэнгүүт нь нөгөө хариуцсан монголчууд ч юм болохоор нөгөө шин ирсэн монголчуудаа татаж аваад а тэнд бол ерөөсөл ажил хийх л зөв ажил хийж зөв ухамсарл зөв амьдрах л тийм л ганцхан ёс суртахуун тэр хүнд тухайн хүнд үлдэх ийм боломж бололцоог одоо олдогч тийм байх. Тэгэхээр манай монголчууд бол ерөөсөө өөрснөө ажил хийхдээ маш сайн учраас хаа явсан газараа магтагддаг. А ер нь ингээд ажиглаж байхад яг үннийг хэлэхэд Солонгос бол хаа байсан газар бас манай монголчуудад их тусалж байна. Америкт гэхэд солонгосчууд их байгаа. Тэнд чинь нөгөө Кореяд очисон хилтэй хүмүүс чинь орчин. А юу сая Америкт бас тийм юм байна. Тэгчээд сая Австрал ингээд ажиглаж байхад бол голцоо тэр хүмүүс өөрснөө нөгөө сургуультаа сурахын тулд яг тэр Австрал хүний байгууллагад ажилладаг. Австралчууд ягд манай монголчуудад их сайн байдаг юм бэ гэхээр би сая Австралд нөгөө гадаад харилцааны яамны гад Жули Бишофтой ярилцлага хийсэн л дээ. Бүр парламентын ордонд ороод. Тэгээд ороход бол монголчуудын тухай маш их магтчихээн. Тэгээд монголчуудын төлөө их юм хийх гэж байна. Тэгэхээр бид ерөөсөө хүний газар очиод, хүний хошонд очиод яадаг юм гэхээр ерөөсөө энд яхад нөгөө хийхгүй байх гээл гэдэг шүү дээ. Тэгсэн чинь тент чинь нөгөө нохо хамартай үрэхээр усчих гэдэг ч юм уу. Ер нь хүний газар үнэхээр Монгол нэрээ бодсон ийм сайхан ажил төрлөө хийдэг. Нэрэн цураад тажил явж гин. Яг нь яг ганц нэг хүн бол яг сэтгэлийн жоохон тент чинь мэдээж очиод хүний нутагт очиод яваажинд очино гэж байхгүй шүү дээ. Тэр хүн ажиллаж амьдэрч сурч боловсрж ийж тэр оргил төр нүгэхээс энэний л жоохон зааг л байгаа. Тухайн хүний л яг өөр юм бодол цай явах юм.
ерөнхийдөө одоо ингээд гадаадад олон жил ажиллаад амьдарсан хүмүүс те тэгээ эргээд буцаад эх орондоо ирсэн боловч бас төд хөдөлгөө буцаад нөгөө харийн орныг зорих тохиолдол нэлээд ажиглагддаг штэ. Яг энэ тал дээр та өөрөө сэтгүүлч хүн үе ямар нүдээр бас яг олж харж юу гэж боддөг юм бол энэ асуудлыг. Тэгээ би өөрөө бас төрийн бас байгууллагын тэрүүн хүн. Тэгээд бас тэрнээсээ юу ажиглагийн хэрэг яг тэргээрээ сургалт бас явуулаад тэр сурсан хүмүүс минь хилийн чамдад сурдаг л да. Тэгээ буцаж ирээд гэдэг аахгүй багшаа ерөөсөн явъя болохгүй байна гэх яагаад гэдэгсэн чинь Монгол ерөөсөн орон зай байхгүй болсон байна. Жишээ нь ингээд нэг хүн гэхэд 4-5 ажил хийгээд тэгэхээр бидний орон зай байхгүй болгцсан байна. Тэгэхээр бид нар ерөөсөн Монголдөө бол ерөөсөн одоо буцаад явъя. Буцаад ирэхдээ юутай ирэх үү гэхээр ер нь Монголдөө ерөөсөн юугаар бүтээх үү, юу бүтээх үү гэдэг тал дээр л ерөөсөн тийм ёс суртахуунтай л би явъя. Тэгэхгүй бол одоо яг ажил хийх гэхээр нөгөө авчирсан мөнгнүүд маань алгуулчихад байна. Ахтам амрах сад маань жоохон одоо манай Монгол жоохон хэцүү байна тий. Тэгэхээр тэр тал дээр нь жоохон хэцүү байна. Тийм учраас ингэж явъя. Буцаад явчаад их зүйлийг би одоо эх орондоо би хүний нутагт сайхан амьдраад ажиллаад бүх юм маань бэлэн байлаа. Эх орон маань л дутуу байлаа. Тэгэхээр эх орондоо ирсэн чинь ийм байлаа. Тэгэхээр би маш хурдан дахин яваад дахин би энэ эх орондоо юу үтсэн нутагтж जैन тэр талаас л бодож боловсруулж ирнэ. Хурдан ирэх л ёстой юм байна. Тэгэхээр явхан зөв юм байна гэсэн ийм онол тавиад байх шиг юм лээ. Ихэнх хүмүүс ирээд яг гадны оронд байгаа шиг тийм ажлын байр шууд олдох нь бас хомс байдаг байх л та тийм ажлын байр олдоход бас хэцүү. А тэгээд ихэнх хүмүүсийн хувьд одоо тодорхой хэмжээний бас нэг санхүүгийн хувьд бол одоо өөрөө бизнес эрхлэх гэдэг юм өөрөө ямар нэгэн одоо ажлын байрыг бий болгох тийм болцоотой олцоо байна л Монголдо ирэл гэсэн тийм бодол юу нэхэх гадаадд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд байгаа гэдэг юм болоо та гэж ажиглагдаад идэг. Тэгэхээр би сэтгүүлч шүү дээ. Тэгэхээр очисон газар болгонд би хэлдэг байхгүй монголчуудаа. Угүй та нар биш ажилтай. Яагаад ажилтай юм гэхээр та нар эндээсээ Монголтойгоо холбогдчихдоо. Хинд юу хэрэгтэй вэ те? Энэ оронд ийм юм хэрэгтэй, ийм юм байна. Эмний юу нь хэрэгтэй вэ? Аль нэгэн өөрийнхөө дуртай мэрэгжлийн дагуу өөрөө ирэн сургалж, өөрөө хайх та. Аливаа нэг юм өөрөө хайсны үндсэн дэр чинь өөрөө давхар ирээд одоо жишээ нь хилийн чандаас ирэхэд ажиллана бэлэн. Энийг ерөөсөө өөрөө гүйцэтгэхэд бол манай Монголд маш их ажил байгаа. Энийг өөрөө л гүйцэтгэх ёстой байгаа байхгүй юу? Яг энэ тал дээр би маш их хилдэг, зөвлөдөг. Тэгээ миний бодол бол би ингээд бид нар бас ингээд тойроос суудгийн шүү дээ. Тэгээ тойроос суугаад ингээд эх орныхоо тухай яриад эх орон тим юм хэрэгтэй байна. Миний эх орон одоо сайхан болж байна. Сайхан болохын тулд хүний нутагт байгаа та нар мэдээж хэрэг та нар хөрөнгө оруулалтыг маш их хийж байна. Энэ байр байшин хэн аваад байгаа юм? Хэн өгөөд байгаа юм? Та нар мөнгө явуулж байна. Хэн оюуна хөгжүүлээд байгаа юм? Хэн амьдралын дээшлээд байгаа юм? Та нар дээшлүүлж байна. Тийм ээ? Бас хувь нэмэр оруулж байна. Эх орноосо их юм хүсэхгүй байна. Бүх юм ингэж байгаа учраас та нар бас их юм тусалж байгаа учраас нэг бүр бүлээрээ одоо ер нь хилийн чамдад ингээд монголчууд ингээд монголчуудын холбоод ингээд бүр нийлээд форм уулзалт зохион байгуулах гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нэр нийлээд ер нь юу хийх үү гэдэг талаараа их боловсруулж байгаа. Миний ганцхан хүсэл бол би бодож байгаа байхгүй. Нэгэн хотыг нэг хотыг яг хуу их нутаг нь тэр дэд бүт цэг хөгжүүлээд өгөх л дээ. Тэгэхээр бүгдөө нийлж байгаа тэр хотыг сайхан болгочих л доо. Ийм боломж болцоо байвал тэгэл ерөөсөө дим димдээд эсэ. За одоо яг дараагийн сайхан болоод 7 сарын 9-ээс 8 сарын 9-ний хооронд бол Австрали улсыг зориуд ирсэн юм байна. Дараагийн бас одоо мэдээж хэрэг нэвтрүүлгээ хийсний дараагаар бас цаашаа явах хаал та. Дараагийн бодож байгаа зорих гэж байгаа улс маань ямар улс вэ? Одоо миний нэвтрүүлэг гарч байгаа хооронд би бас явж яадаг нэг цагаан хожоод. Тэгэхээр ойрын хугацаанд би бас Австрали улс руу тэр Жули Бишоп гээд гадаад харилцааны яамны одоо сайдтай би нэвтрүүлэг хийсэн байгаа. Парламентын ордонд тэгээ би бодсон байхгүй энэ цоглог энэ нэмэгтэй ингээд өсөн дэвжин явтлаа ямар их оргил төрсөн бэ. Тэгэхээр би өөрийнх нь нутагт бага нутагт нь багаас нь амьдэрсэн нутагт нь очиж энэ хүүхд ерөөсө 10 жилдээ эндээ ямар байсан үе шатаар нэг судлаа гэж бодож байгаа. А ойрын хугацаанд юу Япон руу, Шингэний орнууд руу, Франц руу амжид энэ одоо 15 онд ингээд энэ юунда амжид явчихсан. Бат байгаа.
За баярлаа. Та бидний бас ярилцах цаг маань болж байна. Тэгээд богдох боловч хугацаанд одоо Монгол бахархал нэвтрүүлгийн талаар, за нэвтрүүлгийн санаа, за тэгээд гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчуудынхаа бол одоо үзэл бодлыг бас ерөнхийдөө төлөөлж тэнд уулцсан хүний хувьд бол бас үзэгчдэд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Тэгээд сайхан нэвтрүүлгээ бас өргөжлүүлэн хийгээд бас зарж байгаа төлөвлөж байгаа бүх одоо дугааруудаа тухайн одоо цаг хугацаанд багтаагаад бас гарах болтугай гэдэг үсэрээ. Гэвь баярлаа. Эрхэм үзэгчтэй юмны маш их баярлаа. Хилийн чандд суугаа монголчуудаа, элчин сайдын яамдуудаа, монгол суугаа бол бүх элчин сайдын яамд, гадаад харилцааны яамдаа та хоёрт өглөө өдөр болгон нарыг гадаа гараад нараар гийлгэж яваарай. Бүрхэг бол сэтгэлээ гийлгэж яваарай гэд ингээд олон хүмүүндээ их сайхан нэвтрүүлгийг явуулдаг та хоёртой ч гэсэн энэ өдрийн энэ өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр бидний ярилцлага үзэгч та бүхэнд өнөөдөр сонирхолтой байсан гэдэгт бол итгэл дүүрэн байна. Ингээд та бүхэн хөтөлбөртөө хамт байгаад үргэлжлүүлээд 12 орчны зурхаага хүлээ авч үзнэ үү.